Сайн байцгаана уу бүгдэнд нь өглөөний мэнд. Багаараа та бүхэндээ бэлэн байгаа автомашинуудаа танилцуулъя. Та бүхэн бас сонирхсан автомашин байвал асуугаад яваарай. За хамгийн сүүлд ирсэн нэлээд олон шиг тав талд ирсэн байгаа манай дээр. Тав талаас сонирхолнаа. Манайд S-класс байхгүй байгаа шүү. Mercedes-Benz S-класс байхгүй. E-класс байгаа. Цагаан өнгөтэй 2017 оны E-класс бол байгаа. За, энэ нь RX-уд хідвэ гэж байна. За, RX-уд 2009 оны 2018 онд орж ирсэн RX 450 байна. За, энэ утгагүй үнэн гашин. Нэмэртэй шинэ RX үнээрээ гараг байна. Мөнгөлөг саар дөнгөтэй, хар салаантай, савин судалтай. Монголд явж исэн RX 450 байна. Манайхад үйлчлэгээ онцлогоо өдрийн бол бүгдийг нь хийцэн байгаа. Бодохгүй бас үнэн гарч байна. За энд 0664 2009 оны 2020 онд орчихсон. RX 450 байгаа. Манай автомашины зүрхэнд орчихсон машин. Үнийн хувьд бол 56 сая 500 мянга гэж байгаа шүү. За гадаа жижиг машинууд гэвэл жижиг машин гэвэл за 3 ширхэг Акко байна. 2 ширхэг 30 брүс байна. За 1 ширхэг 20 брүс байгаа. За Акконууд бол 17 сая 500, 30 брүс бол 25 сая, 20 брүс 23 сая гэж байгаа шүү. За дуртай машинууд гэлийн бичгтээ байгаа. За RX-д бүгд нь харуулчих. За энэ он залуу харьяар байна. 2014 оны харьяар 2500 мотортой хайбрид үнийн хувьд бол 72 сая гэж байгаа. За энэ гэлийн бичгтээ байгаа шүү. 2009 оны RX 450 Японоос орж ирсэн буруу өрөөлтэй гэлийн бичгтэйгаа байгаа. Хар өнгөтэй, хар салбантай, сахин судалтай лук бол байхгүй. Үнийн хувьд бол 66 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 66 сая гэж байгаа гэлийн бичгтэй. За Toyota Highlander нь 2008 оны Highlander 3500 мотортой хайбрид дөрөн дугуй хөтлөгчтэй Америкаас орж ирсэн гэлийн бичгтэйгаа байгаа. Үнийн хувьд бол 58 сая. За энэ 2016 оны Toyota Highlander байна. 2018 онд орж ирсэн 3500 мотортой бензин автомат дөрөн дугуй хөтлөгчтэй юм гоё шаргал өнгөтэй, шаргал салаантай. Үнийн хувьд бол 95 сая. За энд RX 350 байна. 2016 оны RX 350 3500 мотортой бензин автомат үнийн хувьд бол 138 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 138 сая. За энд RX 450L загвар байна. 2018 оных за L гэхээр 3 хүний судалтаа олчиж байгаа. 7 хүний судалтаа олчиж байгаа гэсэн үг. RX-д маань 5 хүний судалтаа байдаг гэсэн. За тэгвэл 7 хүний судалтаа олсон L загвар үнийн хувьд бол 189 сая гэж байгаа. Америкас орж ирсэн. За энэ 2018 оны RX 450F Sport загвар байна. F Sport загвар гэлийн бичгтэйгээ байгаа. Үнийн хувьд бол 192 сая гэж байгаа шүү. 192 сая. За 20 брүс манай дээр нэг ширхэг байгаа 23 сая. За 30 брүс 25 сая. За брүс Акконууд бол 3 ширхэг байгаа 17 сая 500 мянга гэж байгаа шүү. За Toyota харьяар манай дээр 2000 яг энэ өмнөх загвар нь яг энэ тавдны харж байгаа энэ загвар нь 2007 оноос 2012 оны хооронд байгаа. Үнийн хувьд бол 42 саяас 48 саяын хооронд байгаа. За 3300 хайбрид, 2400 урд хөдлөгчтэй, фул таймтай гэдгээс хамаарат, тоноглоос хамаарат өөр өөр үнэтэй байгаа. За өнгөний сонголт гэвэл манай дээр мөнгөлөг саарал 1 ширхэг, за 5 ширхэг хар өнгөтэй, 6 ширхэг хариар яг энэ загвараас бол байгаа шүү. За хариарууд бол үйлчлэгэнүүд бол бүгдийг хийцэн байгаа. Та бүхэн манайх мотор хороопын 6 сарын баталгаа өгнө. За тав тал байгаа. Эднийг харуулчаад үзүүлье. За энд 2016 оны Mercedes-Benz GLC 300 загвар байна. Америкас орж ирсэн гэлийн бичгтэйгээ байгаа. Үнийн хувьд 135 сая гэж байгаа шүү. За 3000 мотортой бензин автомат дөрөн дугуй хөтлөгчтэй. Үнийн хувьд 135 сая. За Renault-ийн Captur гэдэг автомашин байж байна. За Альбиасны дилер бол Monis Motors оруулж ирдэг автомашин байгаа. 2019 оных, 2000
19 онд Альбиасын дилерэс нь авсан 16 мянган км явж байгаа. Кафтор загварга 2000 мотортой 4 дугуй төгчтэй. Үнийн хувьд 58 сая гэж байна. За энэ Range Rover Evoque байж байна. 2020 оны 2020 онд Альбиасны Land Rover Альбиасны дилерэс гарсан автомашин байна. Range Rover Evoque загвар. За 5000 км явсан мэдээж дилерийнхээ баталгаатайгаа байгаа. Үнийн хувьд 179 сая гэж байгаа. Zend QM6 гэдэг Samsung брэндийн автомашин байна. Мандраас өмнөг ирээд бордуулагдчихсан. За яг энэ QM Renault-ийн хамтарсан Францын Renault брэнд Samsung компани хамтарсан QM6 гэдэг автомашин цаа шинээрээ байгаа 2000 мотортой бензин автомат. Үнийн хувьд 115 сая гэж байгаа шүү. За Альбиасны дилернаас удахгүй орж ирж байгаа юм билэ манай Монголд. За тэгээд үйлчлэгэд нэр бол бүгдөө эрэхтэйгаа баталгааны хугацаа эднэртэйгээ бас ирж байгаа шүү. Тэгээрээ бас давуу талтай. Тэгээд цоо шин, тэгээ бас боломжийн үнэтэй. Үнийн хувьд 115 сая гэж байгаа шүү. За хүмүүс энэ гар утас хийдэг Samsung ч машин хийдэг болсон юм уу гэд. Энд чинь бүр нэлээд дээрээс хийдэг байсан. Яг тэр машинууд нөгөө нэг орж ирэхгүй байгаад гэсэн болохоор бид нэсээ мэдэхгүй байсан байгаа. Үнийн хувьд 115 сая. За манай эрэгчтэй хамгийн их асуудаг машин Mercedes-Benz G-Class ирсэн. G500 ирсэн байгаа. 2020 оны 2021 онд орж ирсэн. Альбиасны дилер MSM-с гарсан автомашин байгаа. За удахгүй үнэн гарна. Үнэн арай гараг байна. Эмчтэрээр ирсэн машин байгаа. За тав талууд. За энд 2021 оны цоошин Америк стандартын тав тал байна. За спорт нүртэй. За энэ обод сая 21 он шинээр гарсан обод шүү. 21-т обод. Нөгөөд бол амар олон салаа байдаг гэсэн бол энэ 8, 9, 10 салаа обод. За тэгээд 21-тээ Америкээс орж ирсэн хар өнгөтэй бор салаантай. Үнийн хувьд бол 465 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 465 сая гэж байна. За энэ бас 2021 оны бас Sorsion Lexus 5000 байна. 21 оны Lexus 5000 үнийн хувьд бол 465 сая. За яг ижилхэн Америк стандарт. Энэ хоёр хоёулаа ижилхэн 465 сая шүү. Цаа шинээрээ байгаа. Үнийн хувьд 465 сая. За энд 2021 оны бас Sorsion Lexus 5000 байгаа. 2020 оных за манайхны хэлэл өгдөг нөгөө Евро стандарт уу гэж асуугаад өгдөг Евро стандарт загвар байна. Том банктай, урсдаг дохиотой. Тэгээ сат өнгөтэй. Америк стандартууд бол тас хар таа дээр цаатыг харж байгаа хэрэг тас хар байгаа. За энэ нөгөө Евро стандарт хэрэг нөгөө сат өнгөтэй болчдаг. Үнийн хувьд бол 435 сая гэж байгаа шүү. Сата өнгөтэй. За бор салаантай үнийн хувьд бол 435 сая гэж байгаа шүү. За энд 2016 оны уучлаарай 2017 оны Lexus 5000 байна. 2017 оны Lexus 5000 2021 оны 8 сард Монголд орж ирсэн. За манайхны хэлдэг юм титанн гэдэг. Энэ яг асфальтын сар биш. Энэ сая 16 оноос энэ Lexus төр гарч ирсэн шинэ өнгө. Яг уу гэрчлэгэн дээр бол мөнгөлөг гэвчихсэн. Мөнгөлөг саар биш тийм гоё. Титан саар л өнгөтэй. За тэгээд бор салаантай. За үнийн хувьд бол 295 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 295 сая гэж байгаа. Зээлийн судалгаанд орсон байна. За энд 2016 оны 2018 онд орж ирсэн Lexus 5000 байна. 16 оных 18 онд орж ирсэн Lexus 5000. За бас яг ижилхэн өнгөтэй бор салаантай. Үнийн хувьд бол 258 сая гэж зээлийн судалгаанд орсон байна. За энд 2016 оны 2021 оны 8 сард Монголд орж ирсэн номера авсан. За дугаартай. Үнийн хувьд бол 298 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 298 сая гэж байгаа. За Land Cruiser Lexus 5000. За бас цагаан өнгөтэй цоошин бас байгаа шүү. Үнийн хувьд бол 435 сая гэж. За манай дээр бэлэн бол 7 ширхэг Lexus 5000 байна. Дунд онтой 5000 бол бүгдээрээ дууссан. За энд 2014 оны Land Cruiser 200 байна. Дизель автомат GXR загвар байгаа. Үнийн хувьд бол 143 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 143 сая. За энэ машины нэг давуу тал нь баг явсан. 40,000 км л явсан машин байгаа шүү. Та бүхэн бас ирээд яг машин авч байгаа сонирхоод үзээрэй. Яалтчгүй баг идэлгээтэй автомашин байгаа. 143 сая. За энэ зисэн бор 200 мань. Борлуулагдсан. Манайхан зисэн бор гэж ярьсаар байгаа. Энийг бүр гэрчлэгэн дээр нь зисэн бор гэж бичдэг гэсэн мөлий. За 2016 оны 169 саяар борлуулагдчихжээ.
За энэ 2013 оны Land Cruiser 200 байна. Бензин автомат VX High загвар. Өнөө үед бол 135 сая гэж байгаа шүү. За энд 2005 оны Prado 120 байна. Гэт ийм бичгтэй байгаа 2700 мотортой. Өнөө үед бол 65 сая. За ийшлээд 2009 оны Toyota Tacoma байна. Дөрвөн алгатай pickup загвар. 2009 оны 4000 мотортой бензин автомат Америкас орж ирсэн. Гэт ийм бичгтэй байгаа. Өнөө үед бол 65 сая гэж байгаа шүү. Өнөө үед бол 65 сая гэж байгаа. За энд Toyota Crown байна. 2012 оны Crown 200 Crown байна. 2500 мотортой бензин автомат энгийн үлдвэртэй. Өнөө үед бол 34 саяас гэж байгаа шүү. Бас төлбөрийн нөхцөлөөс хамаарат бас үнийн ярилцах боломжтой. За Lexus 57 манай дээр 16-17-21 оных байгаа шүү. Үнийн хувьд бол 258 саяас 465 саяын хооронд байгаа. 258 саяас 465 саяын хооронд 16 оных, 17 оных 2021 оны 4 шиг байгаа. За 17 оны 2 шиг. За 17-16 нууд нь бол энэ гур байгаа шүү. За голыг нь 16 оных 258 сая. За цаатлах нь 16 оны 21 онд орж ирсэн 298 сая. За энэ болохоор 17 оных 21 онд орж ирсэн 295 сая. За энэ гур нь болохоор за наадхийн нь хар нь болохоор 435 сая. За яг энэ тэйжлэн цагаан бас байгаа шүү 435 гэдэг. 2 байгаа. За энэ Америк стандарт 465 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 465 сая гэж байгаа. Яа уу сонирхсан автомашин байвал асуугаарэ. За манай дээр бол Голланд банк манд байрлаад ажиллаж байгаа. Бизнесийн орлоготой бол та 50 саяас дээш үнийн дүнтэй автомашин сонирхж байвал манай дээр та уурчлаа 20-30% төлөөд 8 жилийн хугацаатай хүн 125% гүйтэй авах боломжтой байгаа. За дээр нэмээд бас цалингийн орлоготой хүмүүсийн үед ерөөхдөө цалингийн орлоготой хүмүүсийн хамгийн дээд хэмжээ нь 30 сарын хугацаатай хүн 1.75% хүүтэй болсон байна. За ийм хайбрид RAV4 ирсэн. 2020 оны хөлөө 19 оны ийм RAV4 ирсэн. Удахгүй үнэн гарна. За RAV4 ганцхан цэнхэрл байгаа шүү. Хайбрид юм байна. За буруу өрөөлтэй. За үнийн хувьд бол нэг 20 оны хэмж нэг 90 эдэн сая хавцаа гарч байгаа хаа. 90 эдэн сая хавцаа гарах бах. RAV4 ганцхан энэ байгаа шүү. За 33-с 2 хэн ширхэг байгаа. За харагч. За RX-д байгаа байгаа. Би бусаж ичээд үзүүлээ. За. Аква бол улаан өнгөтэй, улбар шар өнгөтэй, цэнгэр өнгөтэй 3 ширхэг байгаа. Гуруулаа. 17 сая 500 мянга гэж байгаа шүү. Өвлөгчнүүд бол хэлсэн байгаа. За 33-с бол 25 сая. За 20-с 23 сая гээд 11 оны 30 брүүс байна. Брүүс 40-41 үед бүгдөө дууссан. 40-41 үед бүгд дууссан шүү. Удахгүй ирнэ. Машинууд бол зөндөө ирж яваа. Замдаа. За RX. За энэ шаргалтай RX жоохон. Манай автомашины. За 2009 оны RX 450 байгаа. 2009 оны RX 450 2020 онд орж ирсэн. Манай автомашины зөрүүнд орж ирсэн байгаа. Үнийн хувьд бол 56 сая 500 мянга гэж байгаа шүү. Одоо гоё угаагаад үйлчлэгийг нь хийгээд. Үйлчлэгийг нь хийсэн байгаа. Одоо угаагаад болоо. За энд Volkswagen Touareg нь 2011 оны дизель Volkswagen Touareg байгаа. Үнийн хувьд бол 65 сая гэж байгаа шүү. Энд дугаартай RX хийдэг үү? Хит хит антай хөө. За энэ 2013 оны 2018 онд орж ирсэн биш үү? RX 400 те. Үнийн хувьд бол 70 сая гэж байгаа юм биш үү? 13 оных буруу өрөөлтэй Япон стандарт. Үнийн хувьд бол
70 сая гэж байгаа юм байна. За энд он задаа бас хариерууд байж гин. За энд 2009 оны RX 450 байна. Сая орж ирсэн, Японоос орж ирсэн гэдэг юм бичгтэйгаа байгаа. Үнийн хувьд бол 66 сая гэж байгаа шүү. Өвлийн үйлчлэгээнд бол хийгдсэн байгаа. Та бүхэн мотор хороопонд 6 сарын баталгаа өгнө. За энд өөр RX Гран Затонод байна. За RX 350 асууж ирсэн үнд ганцхан энэ л байгаа шүү. 16 оны RX 350 байна. 3500 мотортой бензин автомат. Үнийн хувьд бол 138 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд бол 138 сая гэж байна. За RX 450 2018 оны RX 450 байна. Үнийн хувьд бол 9 сая. За энд бас RX 450 F Sport загвар байна. Үнийн хувьд бол 192 сая гэж байгаа шүү. За 33-с манайдэр ганцхан шүү байгаа 11 оны S Touring загвар 25 сая гэж байгаа шүү. За манайхыг үнтэй гэж байгаа газрууд та бүхэн бас яг яваад 22-ын товч ороод тэ даавраа захороод хаудаар яваад үзэрээ хүмүүсээ. Аа тэгэд машин болгон өөр өөр үнтэй байдаг интлгэнээсээ явсан километрээсээ хамаараа та бүхэн бас Японоос машин захиж үзчихсэн хүмүүсээр мэдж байгаа дуудлага худалдаанд дарддаг зарим нь үнтэй авагддаг бага явсан машинууд нь үнтэй байдаг их явсан машинууд хямдхан байдаг тоноглоосоо хамаарат өөр өөр үнтэй байдаг учраас газар болгоны машин өөр өөр үнтэй байгаа шүү хүмүүсээ тэрийг нь бас ялгаж салгаараа тоноглоосоо явсан километрээсээ эдлгэнээсээ хамаарна Японоос бас авсан үнээсээ бас хамаарж өнүүд нь өөр өөр үнтэй байдаг шүү хүмүүсээ тэгээ бас яг судалгаа хийж агаад бас ингэж бичиж агаарэ. Манайхын их өөдгөө дандаа ингэж юм сөрөг комент бичдэг хүмүүс. Манайх шиг яг ингэ машиныхаа бүх юмнуудыг хилээд те лайв хийдэг газар ер нь бол ховор. Шинэ машинууд лайв хийгээд идэх бас бууш машин дээр яг ингэж лайв хийгээд бүх юмыг танилцуулаад явдаггүй шүү хүмүүсээ. За Брус 30 манай дээр цагаан өнгөтэй ганцхан ширхэг байгаа. Эс Туринг загвар. Үнийн хувьд бол 25 сая гэж байгаа шүү. Замаа дээр Toyota Alphard бол байхгүй байгаа шүү. Дулаар хаал Alphard ирэндээ. Одоо бол Harrier-ууд байна. За яг гэр бүлийн машин гэвэл одоо Alphard-тай ойролцоо гэвэл олон хүний суудалтай гэвэл Highlander-нууд л байна да. За тэгээ манайх өглөөний 9 цагаас оройн 18 цагийн хооронд ажилладаг байгаа. Өнөрсөн машин байвал манай та бүхэн дээр байгаа дугаарууд руу лайв хийж байгаа пейж руу холбогдоод бас дэлгэрэнгүй мэдээлэл авч олно. Манай хаяг Мишель Экспогийн баруун тал Лава захын хажууд Автлан гэж байж байгаа шүү. Манай хажууд бас Голомт банк маань байрлаж ажиллаж байгаа. За, ЮНЕСКО банк санхүүгийн байгууллага, 5 богд финанс банк санхүүгийн байгууллага. За, Симпл банк санхүүгийн байгууллага ажиллаж байгаа шүү. За, тэнд Голомт банк маань байрлаж ажиллаж байгаа. Та бүхэн бас банкын дээр очирдоод гүйлгээ хийхэд яарад байвал манай энэ голомт хоо хоосон бийж дээ шүү хүмүүсээ. За тэгээд үнсээ зөвлөх бол аваа зах. За 24 цагийн автоугаалга нэгцээ. Манай угаалга маань нэгцсэн байгаа. Тэр харж байна та. Автоугаалга удахгүй нэгдэн гэжсэн угаалга маань нэгцсэн байгаа. За манай энэ төгсгөл дээр манай бас засвар хилцсэн маань байж байгаа. Та бүхэн бас автомашин дээр ирээд үйлчлэгээнүүд бас хийж хийлгэж болноо. Үйлчлэгээнүүд бас хийлгэж болноо. За манай хаяг Мишель Экспогийн баруун талд Лавай захын хажууд Автланд гэдэг ингэ байж байгаа шүү манайх. Дугаартай дугааргүй бүх төрлийн автомашин борлуулдаг. За тэгээд дээр нэмээд бас зочлолын үйлчлэгээ бас явуулдаг байгаа. Та дугаартай автомашиныг Голомт банкаар урт хугацаагаар лизингээр авах гэвэл бас манайхаар зочлуулаад авах боломжтой. За манайхтай хамтарч ажилладаг банк усуд бол та бүхэндээ хамгийн бага хүү, хамгийн урт хугацааг бас санал болгохыг хичээдэг. За энд ЮНЕСКОР банк санхүүгийн маань байгууллага байж байгаа шүү. ЮНЕСКОР. За тэгээд энд Голомт банк машин угаалгач байгаа бол машин угаалгач нь лавар руу ороод бас хүнсээ цоглуулж байна. Энэ нөгөө саруул зах дээрээс нөгөө меркури зах дээрээс лангуудаас энд ирсэн байгаа юм байна шүү. За Lexus HS 250 дууссан. HS 250 дууссан. Манай машинууд ирнэ. За тэгээ та бүхэн бас яг энэ хилж байгаа өнүүдээсээ бас өнүүдийг бас ярилцаад өгөх боломжтой шүү. Та бүхэн ирээд
Машина үзээ, төлбөрийн нөхс нь ямараасаа хамаарат. А тэр чи ийш оролт авахгүй болохгүй шүү. Ийш оролт авахгүй болохгүй шүү. Тэгжиж үзүүлэхгүй бол. За, плюс 30 нин нь шүү. 2010 оныхан биш уучлаарай. Эс төринг загвар үнийн хувьд бол 25 сая хийж байгаа. За, өвлийн дугуй тавьцаа. Өвлийн тосмаас үйлчлэгээ бүгдийг хийцэн байгаа. Та бүхэн мотор хороопын 6 сарын баталгаа өгнө. За, автомат компани дээр оржсэн импорт машинууд дээр бид нөөтийн баримтыг бас олгодог байгаа. 190 сая км явсан 3.5 үнэлгээтэй. За, энэ 14 оны хар 30 зарагдсан шүү. За, энэ 14 оны GS загвар нь удахгүй бас үнэн гарчна. Энэ үнэн гараг нь. Нөгөө хар 30 нь энэ зогсчихсэн зарагдсан. За, акунууд энэ зөв гоё өнгөтэй байгаа гой сатун. 2012-13 оны 17 сая 500 мянга гэж байгаа шүү. Энэ хар 30-ыг заран заран GS загвар үнэн удахгүй гарчна. Та манай дээр байгаа дугаарууд руу холбогдоод бас үнийн мэдээлэл авчаарай. За, манай хаяг Мишел Экспогийн баруун талд лава захын хажууд автлаанд гээд байгаа шүү. За, энэ чиргүүлийг бас зарнаа. Машин чирээд ерөөхдөө 3-4 хүн бас амраад аялаад явах боломжтой. Дээшээс хөвгдөөд. За, гал тагаа унтлагын өрөө, ариун цэвэр өрөөний хэрэг хэсэг гээд байх хэвээр бүх юмнууд байгаа шүү энэ чиргүүлдээ. Үнийн хувьд 25 сая гэж байгаа шүү. За, Toyota Hilux-уд дууссан. Hilux-уд удахгүй ирнэ. За, өнөөдөр арай амжихгүй. Эрэхтэнэг нэг хоёр Hilux буун да. Эрэхтэнэг Hilux буун. За. За, ороод хайландар хараарууд харуулъя. Hilux-ыг одоо бэлэн байхгүй байгаа шүү. Дууссан. Өчигдөр сүүлийнхэн борлуулагдсан. За, энд ингээд угаалга, засвар үйлчилгээ, банк гээд бүх юм нэг дор байгаа шүү хүмүүсээ бас. Машин авчаар бас ороод гараарай. За, Toyota Highlander маа дээр 4 ширхэг байсан. 3 бордуулагдсан. За, сүлд нэг нэмэгдэж ирсэн. За, энэ 16 оны Highlander байна. 16 оны 2018 онд Монголд орж ирсэн. За, 3500 мотортой бензин автомат, 4 дугуй хөтлөгчтэй. Үнийн хувьд бол 95 сая гэж байгаа шүү. Шаргал өнгөтэй, шаргал салаантай. За, энд 2008 оны Highlander байна. Америкаас орж ирсэн. Гэлийн бичгтэйгаа байгаа. Hybrid 3500 мотортой. Үнийн хувьд бол 58 сая гэж байгаа шүү. За, 180 crown эднэр байхгүй шүү манай дээр. 180 байхгүй. 180 crown байхгүй байгаа шүү. За, Орган Нэг Парк Монгол. Он залуу 150-д ирдгвээ. Маргааш нэг 11 оны 2700-аар 150 Prado ирэндээ. Бүр яг он залуунууд бол байхгүй. Бүр цоошин нэг байгаа. Тэр нь удахгүй ирнэ. Цоошин. Нэг 198 сая хэвцээ ирэх байхаа. Цоошин 21 оны зөв өрөөлтэй Highlander ирнэ. Биш ээ, уучлаар Prado 150 ирнэ шүү. Орган Парк. За, Гальта Highlander энэ л байна. 2008 оных Америкаас орж ирсэн Hybrid. Үнийн хувьд 58 сая гэж байгаа шүү. Үнийн хувьд 58 сая гэж байгаа шүү. За, Land 200, 20 оны Land 200 байхгүй. 200-ууд ер нь бүгд дуусчлаа да. 200-ууд дуусчлаа. 5 далууд л байна да. 2021 оны 5 далууд байна. 21 оных. За, энэ хоёр энэ харагдаж байгаа хоёр болохоор Америк стандарт 465 сая. За, энэ Евро стандарт 435 сая гэж байгаа шүү. 435 сая. За, яг энтэй ижилхэн бас цагаан өнгөтэй бас 435 сая гэж байгаа шүү. Картлууд л энэ 200-ыг бүгдөө дууссан. За, Гальта RX-ээ нөө гэж байна. За, Гальта RX-д
цагаан өнгөтэй F Sport 192 сая ийм титан өнгөтэй энэ унаа тасаг RX 450 E загвар 189 сая за энэ 2016 оны RX 350 байна Америкас орчсон 138 сая за энэ 2009 оны RX 450 байна үнийн хувьд 66 сая гэж байгаа шүү Үнийн хувьд 66 сая Японоос орчсон буруу үрэлтэй За ингээд та бүхэндээ бас байгаа бэлэн автомашинуудаа танилцууллаа. За энэ мөнгөлөг цаард өнгөтэй 14 оны харьер ирсэн байх шүү. Үнэ нэг 70 гаруй сая таагаах. За шинэ цагаан тавдад бол сувдан цагаан шүү. Тавдал дээр яг ясан цагаан өнгө гэж байхгүй. Ер нь бол нөгөө бүгдөө сата цагаан байгаа. Яг он жолоо болохоор арай жоохон нөгөө нэг цайвартуу цагаан болгоод тэгээ сата өнгөтэй байгаа шүү. Яг ийм юм бүртлөө цагаан өнгөтэй улбар шалаантай байгаа шүү. Үнийн хувьд 435 сая сувдан цагаан өнгөтэй байгаа шүү. Сувдан цагаан шүү. Сата цагаан. Ерөөсөө тийм ясан цагаан гэж ерөөсөө байхгүй шүү. Тавдал тий. Бүгдөө сата өнгөтэй байгаа. Үнийн хувьд 435 сая. За зүү үрүүлтэй хараар гэж байхгүй угаасаа нөгөө зүү үрүүлтэй хараар үйлдвэрлэдэг шүү хүмүүсээ зүү үрүүлтэй хараар гэж юусоо байхгүй аа зүү үрүүлтэй гэвэл яг хараар шиг заавартай гэвэл RX хөдөл байгаа за RX 350 2016 оны Америкас орж ирсэн гэлийн бичгтэйгаа 3500 мотортой дөрөнд гоотлогчтэй за эдгээр шиг 350 ч бас урдаа гоотлогчтэй гэж бас байгаад байгаа дөрөнд гоотлогчтэй гэж бас байгаа энэ дөрөнд гоотлогчтэй шүү цагаан өнгөтэй цагаан сар салонтой Үнийн хувьд бол 138 сая гэж байгаа шүү. 138 сая. За, цагаан тавд л ирээд үзэж болно болно. Одоо нэг цагийн дараа хүрээд ирчих واخ. Таныг ирэхэд бараг тав. Хүрээд ирчихэн шүү цагаан тавд л бол. Атан хөө бүжээ цагаан тавд л нэг цагийн дараа хүрээд ирчихнэ. Цоо шинээрээ байгаа. Амрыг нэр аваагүй байгаа шүү. Цагаан тавд л хүрээд ирнэ. Таныг ихэд бараг ирчих واخ. Нэг цагийн дараа л ирчих واخ та. За тэгээ та бүхэндээ бэлэн байгаа автомашинуудаа танилцууллаа. За Японоос бол замд бол одоо нэг 200 гаруй машин яваа. Гэтэ дандаа цувж бууна. Яг бөөнөрөө буухгүй 2-оороо 3-аараа гээд буух байгаа шүү. Гэр сонирхсан машин байвал бас нэг Японоос ирж байгаа машин байвал яг сонирхж байгаа машин аа ийм машин сонирхж байна гэвэл Бас бид нэр Японд бас нааш ачуулсан зурнуудаа харуулж байгааг бас шууд машинаар тавиулчих болно. За түрүүний чиргүүл 25 сая шүү. Түрүүний чиргүүл 25 сая гэж байгаа. 2019 оны чиргүүл байгаа. За очиж үзнэ гэж. Манайх өглөөний 9 цагаас оройны 18 цагийн хооронд ажиллана. Та бүхэн бас машин авах гэвэл бас манайхаар ороод гараарай. Манай хаяг Мишел Экспогийн баруун тал лаваа цахи хайжуул автланд гэж байж байгаа шүү. Дугаар дээр дугааргүй бүх төрлийн автомашин бордуулдаг. За банк болон банкусын бас лизингүүдээр бас автомашинуудаа бас авах боломжтой шүү. За гайцаа маань хамт ирсэн баярлалаа. Өнөөдрийнх нь ажил бүгдэнд нь амжилт хүсье. Гадуур гарах гэж бол халдвар хамгаалын нэгмээ маш сайн сахираа хүмүүсээ. Машин авах гэж бол манайхаар бас ороод гараарай. Өнөөдрийнх нь ажил бүгдэнд нь амжилт хүсье баярлалаа. Баяртай.